Улсын хурлын дарга эрхэм гишүүд Улсын хурлын гишүүд хатжаас 2022 оны 12 дугаар сарын 30-ны өдөр Улсын хурл дүрэм мэдүүлсэн нийтийн албан нийтийн болон хувийн ашиг санал зохицуулах ашиг сануулгын зөвшөөрлөөр урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт авах тухай хуулийн төслийн хил зэхсэх асуудлыг хууль зүйн байнгын ороо 2023 оны 1-р сарын 10-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хувийн санаачлагч төрийн өндөр албан тушаалтан тэдгээрийн хамаарал бүхий этгээд эдийн засгийн өрлөд дэмжих зорилгоо төрөө санхүүжүүлэх төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэгч төрөөс үзүүлэх аливаа дэмжлэг тусламж авах хориглох зохицуулалтын хуулийн төсөлд тосгон босруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэн санхур чаардагдахгүй гэж хувийн санаачд үзсэн бөгөөд хуулийн төслийг дип парламент цагийн маань цахим сайдад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төсөл хилцэх үед Улсын хурлын гишүүн Нямбаатар төрийн өндөр албан тушаалтан тодорхой хориглолт хязгаар тогтоох зохицуулалтыг тусгаж нийтийн албан нийтийн болон хувийн ашиг санал зохицуулах ашиг сануулгын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт олох тухай хуулийн төслийг засгийн газраас өргөн мэдүүлэхээр арилж байгаа бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-24 дэх хэсэгт заасны дагуу анхны хилцүүлгийн үед хуулийн төслийг нэгтгэн хилцэх боломжтой эсэх талаар Улсын хурлын гишүүн Бэйн 2 төрийн өндөр албан тушаалтан болон түүний хамаарал бүхий этгээд төрөөс үзүүлэх аливаа дэмжлэг тусламж авахыг хориглосон зохицуулалтыг хуулийн төсөлд тусгасан байх бөгөөд хамаарал бүхий этгээд гэдэг өргөн утгатай ойлголт байдаг. Хэрвээ хамаарал бүхий этгээд нь төрөөс ямар нэг дэмжлэг тусламж авсан тохиолдолд төрийн өндөр албан тушаалтан төлөөлөх хариуцлагын талаар Улсын хурлын гишүүн Гамбат хууль батлагдсанаар гарах үр дагаврын талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн энэ хоёр уг хуулийн төсөлд Монгол Улсын өнцгөө зөрчсөнсөх талаар Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 38-р зүйл заасны дагуу эргэцэн дүн шинжилгээ хийж дүгнэлт гаргах гормын санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдэд олох дэмжээг олно. Нийтийн албан нийтийн болон хувийн ашиг санал зохицуулах ашиг сануулгын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт олох тухай хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдэд олох буюу 63.6% дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд нийтийн албан нийтийн болон хувийн ашиг санал зохицуулах ашиг сануулгын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хил зэх хэсэг талаар хууль зүйн байнгын орны салд өгөлтийг хилцэн шийдвэрж өгөхөд та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, өлтгчд баярлалаа. Ажлын хэсгийн гишүүнийг танилцуулъя.